За нөхчөгийн подкаст нэг шин одоо цоо шин дугааруудыг одоо эрхэлж гаргахаар болоод байна. За тэр нь юу вэ гэхээр энэ төрийн байгууллагуудын одоо үйл ажиллагаатай ерөөхдөө өөрөө танилцъя. А подкастыг сонгон сонсдог улсуудад бас танилцуулъя гэж одоо энэ төрийн байгууллагуудын цувралаар подкастндаа урьж байгаамаа. За тэгээд хамгийн ихнийх нь болвол за тэр дундаа өнөөдөр болвол хамгийн их яригддаг сэдв болох оюуны өмчийн талаар ярихаар оюуны өмчийн мэрэгжилтэн ураад байна. За тэгээд бүхшүүгийн подкастыг сонгон сонсдог улсуудад өөрийн нэг сайхан танилцуулаач. За баярлалаа. Юуны төрөнд урсанд. Намайг хөлцөд хэшгэдэг. За би яг оюуны өмч талаасаа гээд тэгвэл би оюуны өмчийн итгэмжлэгцэн төлөөлөгч хийдэг. Намайг ер нь хүмүүс олвол айгүй их асуудаг юм оюуны өмчийн газартай. Айгүй их асуудаг. Оюуны өмчийн итгэмжлэгцэн төлөөлөгч гэдэг хүмүүс ямар хүмүүс гэдэг вэ гэхээр яг шүүхтэй одоо хуультай шүүхтэй харьцуулбал шүүхтэр өмгөөлөгч гэж байдаг шиг бид нар олвол яг оюуны өмчийн салбартаа мэрэгсэн за энэ талаар бүхэл үйлчлэгийг үзүүлэх боломжтой ийм мэрэгчлийн одоо хүмүүсийг олвол экспертүүдийг итгэмжлэгцэн төлөөлөгч гэж нэрлэдэг аа. Ер нь бол Монголд бол нэг 120 хүн байдаг. Тийм тусгай зөвшөөрөлтэй, тусгай лицензтэй хүмүүс нь бол тэрний нэг нь нэг яага. За. Тэгэхээр одоо ингээд манай монголчууд ингээ харахаар нэг сүүлийн 10 жил ер нь жоохон оюуны өмчтэй, оюунлаг байх гад дээрэс нь оюуныхаа бүтээлийг ямар нэгэн байдлаар хуулиар өмчилж хамгаалах тэр одоо байдал ер нь бол ингээд нэг жоохон манай Монголд хөрсөн дээр нэг ингээд сууж байгаа надад харагтаад байдгийг. За тэр дундаа ямар салбарт вэ гэхээр энэ урлагийн салбарт байгаад байгаа харагддаг тийм ээ. Ууг нь бол энэ бол гадны одоо өндөр хөгжилтэй газруудад бол бүх салбарт оюуны өмч тэнд яригддаг байгаад байгаа тийм. Тэгэхээр одоо энийг сонсож байгаа үзэгчдэд сонсогч нарт нэг тайлбарлаж өгөөч. Оюуны өмч гэхээр зөвхөн энэ урлагийнхан ч гэдэг юм уу энэ уран бүтээлчтэй оюунаар одоо оюуныхан бүтээлийг хамгаалуулах шаардлагатай байдаг юм уу? Бусад салбарууд дээр яаж уялд нь нэгдэж хамрагдаж ороод идэх юм бэ? Энийг нэг маш богинохон тайлбарлаж өгөөч. Зөв зөв. Аа оюуны өмчийг янз янзаар хүмүүс тодорхойлдог. Ер нь бол хууль дээрээ бол юу гэж тодорхойлсон байдаг вэ гэхээр оюуны өмчийн тухай хууль гэдэг. Тэгвэл чи оюуны өмч гэдэг юу гэж тодорхойлсон бэ гэхээр оюуны өмч гэдэг бол ерөөсөө хүний бүтээлч үйл ажиллагааны үр дүнд бий болсон илрэн гарсан гадаад хэлбэр бүхий бүтээлийг хэлнэ гэдээ хэлчихэ. За энийг зүгээр би инженеэр тайлбарлавал юу гэсэн үг вэ гэхээр оюуны өмч гэдэг бол бид хувь хүнийхээ зүгээс тайлбарлахдаа ерөөсөө бизнесийн хүрээлэн орчныг би оюуны өмч гэж тайлбарлах туураа. Аа ерөөсөө бидний иргэн тойронд байгаа бүх зүйлүүд ямар нэгэн байдлаар оюуны өмчтэй зайлшгүй холбогддог. Тэр байглаас гаралтай л биш болов гэсэн үг байхгүй. Аа тэгэхээр бид нар бол ингээд одоогийн нийгэмд бол ерөөсөө оюуны өмчгүй зүйл гэж байхгүй. Үнэхээр та одоо юу гэдэг хөдөө тэ бүр агууд л ингээд ямарч одоо хувцчгүй юучгүй л ингээд яг байглаараа байдаггүй юм бол ерөөсөө холбогддог гэсэн үг. За сүүлийн 10 жилийн хугацаанд ерөнхийдөө бол ингээд оюуны өмч Монгол улсад за одоо бол их ярьдаг болсон тэ. Гэхдээ үсэл гарал маань гэдэг үг л ер нь оюуны өмч бол бүр дээр үеэс Монгол улсад бол 1940-од оны үеэс бол бат байдгийн анхны 100 зохицуулалт нь бол тэгэж явжээсэн. За тэрнээс өмнө гэсэн ер нь бол дэлхийн нийтэд гээд тэгвэл за 1800-од оны үед бол анхны эрх зүйн баримтыг чинь гарч ирсэн. Гэхдээ тэрнээс өмнө Монгол ахуйд ч гэсэн оюуны өмч рүү шингэсэн байдаг. Жишээлбэл бидний нөгөө Монгол ахуй дээр байдаг одоо нөгөө тамг гүү тамглана гэлтэй тамгнууд чинь саран хээтэй одоо өөр өөр хээтэй тэр тамгнууд ч юм бол чанмаа хээтэй ч гэдэг юм. Тэр тамгнууд бол нэг төрлийн оюуны өмч буюу барааны тэмдэг гэсэн үг. За энэс би яг юу хэлэх гээд байна вэ гэхээр хүмүүс бол за ер нь бол ингээд нийтлэгээр ойлгохдоо оюуны өмч бол зөвхөн яг өрөжилснээр урлагийн тал руу ойлгодог. Урлагийн бичлэг гэж ойлгодог. Тийм. Зохиогч ирэх копирайтыг бол оюуны өмч гэж ойлгоод байгаа. Оюуны өмч гэдэг бол дотроо зохиогч ирэх болон ажилтур өмч гэсэн хоёр хэсгээс бүрдэт байгаа. Зохиогч ирэх бол бид нар сайн мэднэ те. Нөгөө дуу гэд юм уу, шүлэг гэд юм уу, ном те, зохиол, архитектурын бүтээл гэл бүтээр бол зохиогч ирэхээр хамгаалагддаг төрлийн объектууд байгаа. Нөгөө талд нь ажилтур өмч гэд ялгцсан байгаа юмнууд нь бол юу вэ гэхээр ерөөсөө бизнесийн харилцаанд ордог. Тэр объектуудыг хэлээд байгаа. Жишээлбэл патент байна те. Патент дотор шинэ бүтээл, ашигтай загвар, барааны тэмдэг, бүтээгдэхүүний загвар гэдэг объектууд байгаа та. Энэ болгон маань өөр зүйлүүдийг хамгаалж байдаг. Өөр зүйлүүдийг одоо объект дээр тусгацсан байдаг тийм их зүйлүүдийг бол хэлээд байгаа юм чи гэж.
Би яг подкастын эхний хэсэгт нь оюуны өмчийн талаарх суурь ойлголтыг одоо сонсож байгаа хүмүүст нэлээд сайн өгье гэж бодоод байгаа байхгүй. Тэгээд одоо зарим нэг одоо би хүртэл өөрөө энэ талаараа бас нэг мэдлэгтэй ч гэдэм юм уу энэ талаараа нэлээд судалсан юм болов уу гэж бодохоор яг ингээд тантай уулзахаар зарим нэг юмнуудаа мэдэхгүй байгаа байгаа байхгүй. За. За одоо өөрийнхөө салбарлууга би одоо оруулаад асууя л да. За одоо манай Монголд тодорхой хэмжээний жилд ингээл нэг хичнээн кино 30 гар 40 гээл кинонууд гардаг тий. За тэд нар бодвол ингээл ямар нэгэн продакшн дээр ч гэдэм үү ямар нэгэн байдлаараа бүхэл бүтэн киног тэр чигт нь оюуны өмчөөр баталгаажуулж авдаг бах тий. Танаа дээр очоо тий. А тэгвэл тэр дотор нь өөрөө ямар нэгэн байдлаар оюуны өмчө хулгайтай дуурч гэдэм үү дүрс ч гэдэм үү ашиглацсан байгаа тохиолдолд яг яаж зохицуулдаг юм бэ тий. Тэрийг одоо яг яадаг юм бэ гэдгийг нэгдүгürt асуумар санагдаад байна. Тэгвэл бүгдээрээ одоо яг нөгөө зохиогчийн эрхийн хамгааллах объект нь юу вэ гэдэг эсвэл рүүгээ буцаад орчихно гэсэн үг юм аа. За кино бол өөрөө айгүй онцлог төрлийн бүтээл. Яг тэгвэл тэнцээ оюуны өмчөөр хамгаалагдсан маш олон төрлийн бүтээлүүд нэгтчиж нэг кино болдог. Өөрөө чийснээр одоо тэнцээ за номноос гаралтай бол их сурвалж ин тэ одоо нөгөө тим номноос тэгс сэтгэлөв гэд. А тэнгуут нь олонгууд үүсмэл бүтээлийг тэнцээс бий болгоод кино болгож ин тэ. Одоо жишээлбэл бүгдээр Harry Potter дээр жишээ авъя л та тэ. Harry Potter гэдэг номноос кино үүсэж байгаа байхгүй. Тэнгуут тэнцээ ямар ямар төрлийн объектууд вэ гэхлээр ерөөсөө хамгийн гол нь кино зохиол нь өөрөө зохиогч хэрэгээр хамгаалагддаг. А тэнцээ гарч байгаа дуу нүүрөө зохиогч хэрэгээр хамгаалагддаг. Harry Potter гэдэг нэр мэн өөрөө олонгод барааны тэмдгээр хамгаалагддаг. Маш олон төрлийн объектууд нийлжиж кино гэдэг зүйлүүд гардаг. За тийх явцтай бол зарим нэг тохиолдолд бол нөгөө яг оюуны өмчийн зөрчилтөй зарим хэсэг нь гээд ороод ирчихэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол оюуны өмчийн цэр дундаа зохиогч хэрэгний зөрчлийг бол ерөөсөө нөгөө гурван алхамд арга гэдэг зүйлээр бид нар шалгаад байгаа. Маш амар харга. Аа за. Тэр нь ямар арга байдаг вэ гэхлээр нэгдүгээр толонгод одоо юу ашигын төлөө мөн үү биш үү гэдэг хамгийн том шалгуурыг тавьж байгаа. За. Тэгэхээр кино гэдэг бол магадгүй за зарим тохиолдолд бол ашигын төлөө бас баримтат кино ч юм уу. За ихэнх тохиолдолд бол нөгөө худалдааны буюу те дандаа эдийн засгийн эрхлэлтэнд орж байгаа кинонууд байгаа шүү дээ. Тэгэхээр ихний шатан дээр унцдаг. Тэгэхээр л нөгөө оюуны өмчийн зөрчилтэй болоод гараад ирдэг аахгүй. Тэнчэнээс яг хөө ийм хит хитэн шалгуур байдин. Тэнчэн бол нөгөө тухайн бүтээлийн хэсэг ашигласан хэсгийн хэмжээ байгаа ах гэд. Бүтэн симфоноос те тодорхой хэмжээг багтдаггүй 3 минутын ч аваад юм уу те эсвэл 30 секундын аваад ашиглах. За тэрийг оюуны өмчийн зөрчил гэж үздэг юм байна. Аа хоёрдугаар нь бол заавал юу их цохолч нэрийг дуртах хэвээр боيو ишлэл авах хэвээр гэдэг. За тэрийг авах нөгөө сүулт ингээ гард нь штэ одоо ингээ уран бүтээл. За тэр хэсгээр нь ингээд оруулчих болт юм байна гэж байна тий. А тэгээд тухайн одоо зохиогчийн их зохиогчийн болонгууд эдийн засагт халтхаарх байх хэвээр гэдэг. Юу гэсэн үг гэхлээр тэр хүн одоо жишээлбэл CD тий тэр дуугаар CD хийгээд зарчаахад кинон дээр бүтэн тэр дуугийн тоглолт CD-ийн бүтэн тавьчвал тэр хүний эдийн засаг шууд нөлөөлж байна гэсэн үг аа. Хинийг итгээд тэр CD-ийг мөнгөө төлөөд авах хэрэгтэй л өөрөө одоо хинийг киноноос тэрийг ингээд сонсчвал тэр чинь шууд нөлөөлчихөж байгаа байхгүй юу. А тэднэрээр бол ингээд яг хүмүүс хэлэхдээ би нэг 3 минутыг авчихсан шүү дээ. 1 минутыг авчихсан шүү дээ гэдэг. Энэ гурван шаардлага хангачих болооч дөрөвтөх буюу хамгийн чухал нөгөө ашиг болж гинөө үгүй юу гэдэг дээр л уншдаг. Тэнгүүтэл тэр нь оюуны өмчийн зөрчил халаад гараад ирдэг. Миний л гэдэг санаа тэгэхээр эдэрнийг бүгдээрэнгийн нэг дор хангасан тохиолдолд энийг fair use буюу шударга хэрэглээ гэж үзэх боломжтой гэсэн үг. А хангахгүй байгаа тохиолдолд нэг нь л унжуул энэ ч юм уу тэрийг бол оюуны өмчийн зөрчил гэж тооцоод байгаа. За тэгэхээр одоо киноны уран бүтээлчид бол энэ тал дээр бол бас жоохон бодох хэрэгтэй юм байна. Би одоо ингээл зарим нэг кинонуудыг үзэхээр ингээд дуртай гадаадын дуунуудаа тэнд тий жижигхэн хэсэгт нь ч гэсэн оруулсан байгаад байдаг. За тэгээд мэдээж за энэ дээр бол оюуны өмч аваагүй нэг тодорхой байгаад байдаг учраас би бол энэ дээр айгүй имзэг ханддаг байхгүй хэрвээ л одоо тэр киног үнэхээр л анхнаас нь бүгдийн бүтээж байгаа бол тэр жинхэнэ мэрэгжлийн хөгжмийн зохиолгоод тэгээд тэр гадны одоо зөвшөөрлийг аваад одоо оруулж байгаа бол нэг өөр хэрэг тий аваагүй жоохон оруулж байгаа штеп одоо жишээ нь тэр киноных нэг хэсэг нь бааранд явж байвал бааранд явж байгаа тэр аяйл өөрөө амар хийт аяг ингээл явхад тэгэлд ч оюуны өмч уулгаа олчихж байгаа байхгүй. Тэгээ нөгөө зохиогч хэрхэн объектуудыг хамгаалагдах хугацаа гэж нэг юм байт. Аа за. Ер нь бол оюуны өмч бол өөрөө тодорхой хугацаанд л хүний
бүтээл одоо юу гэдэг патент бүх төр ингээд тодорхой хугацаанд хамаарлаад буцаад паблиштэй байна руу шилждэг. Хэнийг итгээд хэрийг зөвшөөрөхгүй ашиглаж болдог гэсэн үг байхгүй. Хизээвэ гэхлээр зохиогч ирэх объект бол 50 жилийн хугацаанд зохиогчийг амьд авах хугацаанд нас арснаас хойш 50 жилийн хугацаанд. А ихэнх одоо тэр тусмаа гадаадын дуу бичлэгийн үед яадаг вэ гэхлээр зохиогч дээрээ биш компани дээр аваад байдаг. А тэгэнгүүт компаниг одоо бүртгэж хас компани бүртгүүлс тухайн зохиогч эрхийг авснаас хойш 50 жилийн хугацаанд ерөнхийдөө бол гэдэг орон орны эрх зүйн зохицуулалт нь хөрлөлтөө. Янз янз ер нь бол дунджаар нэг 50 жил Монгол улс яг гэхэд 50 жил лээ. А тэгчээд нас урснаас хойш тээ. А зохиогчийг амьд авах хэрвээ зохиогч дээр ер нь бол оюуны өмчийг хоёр субъектл эзэмшиж болдог. Нэг нь хувь хүн байж болдог, нөгөөх нь компани байж болдог. Гэсэн үг аахгүй. А хувь хүн гэвэл мэдээж тухайн хөгжмийг зохиосон хүн ч юм уу те. А эсвэл одоо юу гэдэг. А ер нь бол уран бүтээлчд нүрэ байж болдог гэсэн үг. Компанер гэвэл одоо захиалгаар бүтээл төрүүлж байгаа тохиолдолд те. Компан одоо зохиогч эрх нь эзэмшиж болдог гэсэн үг аахгүй. Тэрний өрөөсөө ямар тохиолдол байх гэвэл гэрээгээр зохицуулсан байх хэвээр. Гэрээгээрээ зохицуулаад оюуны өмчө бүртгүүлж авснаас хойш 50 жилийн хугацаанд тэрийг хамгаалт. 50 жил өнгөрчхөл юм бол тэрийг хин нэгэн этгээд нөгөө паблик домен руу шилжсэн болохоор зөвшөөрлөгөөр ашиглаж болдог. А ашиглахтаа ганц хилдэг юм нь ганц шалгуур нь юу гэдэг вэ гэхээр иш одоо дуртаач, ишлэл аваач. Тэр хүний ийм бүтээлээс ингэж ашиглаваа гэдгээ дуртаж өгөх хэрэгтэй гэдэг ганц шаардлагаар байдаг байхгүй. Одоо л нөгөө юунууд дээр аюу харагтаад байт юм да. Одоо нөгөө антик шоп гэдэг л үү те нөгөө Монголын нөгөө нэг юм дэлгүүрүүд сүвнэрийн дэлгүүрэд идэв штэ. Тэнцээ Монголын нэг урдтар гэж ялтартай зураг байгаа тий. Тэгээ марцан шарууга. Тэнгүү тэрийг бол маш ихээр одоо нөгөө хэсэгчлэн аваад арсан нэр болгоцсон зургууд ч харагдчихэдэг тий. Ян занзаараа харагдчихэдэг. Надаас хүмүүс айгүйх асуудیں۔ Болох юм уу, болохгүй юм уу гэдэг юм. Тэнгүүд буцаа бүгдээр шалгаж үзнэ гэсэн үг аахгүй. Зохиогч нас амьд байсан хугацаанд нас арснаас хойш 50 жилийн хугацаанд гэхээр зураач хизээ амьд байсан бэ гэдгийг шалгаад үзнэ гэсэн үг. А марцан шаруугаа бол миний санджаар бол 1920 оны үеэр наснаас барсан. Тэгэхээр зохиогчийг тэгэхээр 79 80 онд бол нөгөө хамгаалагдах хугацаанд дууссан гэсэн үг аахгүй. Тэгэхээр тэрнээс хойш бол ашиглаж болно. Гэхдээ зайшгүй энэ бүтээлийг энэс дуртваа гэдгийг ядахтааны болон нэрэж хамаагүй. Заавал тэр зохиогчийг одоо нөгөө амьний эрх буюу зохиогчийн нэрийг зайшгүй дуртах хэрэгтэй гэсэн үг. Нэр дуртуулах хэрэгэн зохиогчдэр хугацаагүйгээр хадгалагддаг тийм онцлог бүтээл юм бол байх юм. За тэгвэл одоо ер нь бол манай Монголд энэ оюуны өмчийн хулгайч гэдэг юм, оюуны өмцийн зөрчилч гэдэг юм уу тий? Энэ байдлыг хамгийн их одоо ойлгож байгаа салбар тэр дундаа хамгийн их ойлгоно гэдэг нь бид дээр ч юм уу тийм ямар нэгэн байдлаар зөрчөөт ч гэдэг юм уу мэдэж авч байгаа тохиолдол гэсэн үг шүү дээ тийм энэ нь өөрөө төлхөө одоо урлагийн салбар дээр гарч ирээд байна уу аль эсвэл өөр компаниуд дээр байна уу за саяхан хилцүүлэг дээр оюуны өмчийн газрын хяналтын хэлцээхэн хэлжээ за нийт зурчлын 50-50% дээр байд юм байна лээ. 50% нь бол дангаараа зохиогч эрхийн зурчил гэдэг. Тэр тусмаа 50%-ийнх нь одоо нийт үлдэгдэж байгаа зурчлын 80% нь бол цахим орчинд оюуны өмчийн зурчлыг бол уран бүтээлчдийн кино зөвшөөрлөггүй тавьдаг тий. Контентууд байна. За дээрэс нь дуунууд байна. Тэднийг зөвшөөрлөггүй тавих өөр оюуны өмчийн зурчил. Нэг зүйлийг тийм ч онцолж хэлмээрэн зурчлын тухай ярьсныг. А оюуны өмчийн зурчилтэй одоо контентийг хин нэг итгээд фейсбુક дээрээ тавьсан байлаа гэхэд тэрийг шеэр хийсэн хүн болгон бас зөрчөгч болдог аюу юм чи. Тэгээд нөгөө зөрчлийн тухай хэлээр торгуул интернет зайшгүй тавигдах шаардлагатай болчтой байхгүй. Тэгэхээр нөгөө монголчууд мэдлэг мэдээлэл төр зүмэ дутуу. Аа тэгээд ингээд цахим орчинд гемтэрэг хав зөрчил тэ хэрвээ тэгтэн 50 сая төгрөнөөс дээш байвал гемтэргийн шинжтэй бол явчдаг өөрөө. Аа тэгэхээр зөрчлийн үйлээр үү эрүүгийн үйлээр үү гэдгийг бас шалтгаална гэсэн үг. Аа тэгээд хэрвээ хамгийн гол нь нөгөө дандаа жоох хүүхдүүд ихвчлэн байх гэдэг нэг 16 7-тай ч юм уу нас нь би арай урч амжаагүй их зөв бүрэн чадамжгүй хүүхдүүд бол айгүй хийх гээд. Гэхдээ нөгөө хамгийн гол нь тэгэнгүүт тэр хүүхдүүд дээр нөгөө торгуул тавигддаг ч юм уу тэгэнгүүт ихвчлэн хилдэг юмнууд нь болонгот би мдэггүй байсан гэдэг мтэггүй байгаа нь өөрөө нөгөө хариуцлага хүлээх үндэс бишээ гэдэг нэг тийм зарчим байдаг. Тэгэхээр тэр рүү явчих гадтай дээ. Айгүйх тийм хэрэгүүд явчих гадтай дээ болохоор нийлгэх гэдэг юм. Оюуны өмчийн зөрчилтэй одоо контентуудыг шеэрлнэ гэдэг нь өөрөө бас адилхан зөрчлийн нэг хэрэг шүү. Тэрийг бол айгүй сайн
ойлгож аваар оюуны хэмжээ газар хандсан тэрийг маш их юм болгон дээр одоо ингээд дуртаж явдаг нэг сэдв мэн бол тэр болчиход байгаа байхгүй. Аа нөгөө 50% нь бол ажул дүрийн объект дээр гарч байгаа ерөнхийдөө бол тэр зөрчлүүдийг хэлээд байгаа. Ажул дүрийн объектийн тухай бол нөгөө яг хүмүүс нэг сайн мэддэггүй. Яагадгүй л одоо ажул дүрийн объект гэхэлэр за патентийг айгуу сайн мэддэг тийм патент гэдэг үгийг тэгсэн мөрчлөө яг энэ нь юу юм бэ гэхэлэр бараг хүмүүс ихэнх нь бол хэлдэггүй. Яг нэг патент зохиогч ир хоёр дээр ингээд төрөлтөд байдаг аахгүй адилхан гэж бодоод байт юм шиг л. Хамгийн гол нь нөгөө дөрвөн объект гэдэг гэсэн шүү дээ. Нэг нь болгонгүй шинэ бүтээл ашигтай цаагаар бүтээгдэхүүний цаагаар барааны тэмдэг гэдэг. Энэ болгоны тухай зайшгүй онцолж ярих хэвээр. Ажил дээрээ тэр тусмаа бизнес хийж байгаа хүмүүс. Бизнесийн би энийг хэлэх аягүй дуртай. Оюуны өмч бол ямар ч төрлийн бизнес хамгийн анхдагч суурь нэх хэвээр. Бизнесээс төрүүлж явдаг болохоос шойн явдаг гэхгүй. Монголчуудын гаргадаг алтай юу гэхээр бүх юмнуудаа хийчээд ханаас нь за одоо оюуны өмчө бүртгүүлье гэж хурцдаг байхгүй. Тэнгүүд айл өвшөө нөгөөдг нь өөр хүний өмчөд болсон юмнуудыг зөрчил олж гээд байдаг. Тэгэхээр эдгэрний тухай зүгээр ярахад бол за патент ашигтай заагур шинэ бүтээл хоёр бол нөгөө техникийн шийдлүүдийг хэлээд байгаа. Одоо нөгөө юу гэдэг нь те атаку зогч гэдэг юм хамгийн бидний сайн мэдэх бол тийм шийдлүүдийг бол хэлээд байгаа. Аа тэгээд тэд нар болонгууд нөгөө хэр одоо судалгаатай байна. Хэр техникийн өндөр төвшөнтэй нь гэдгээс шалтгаалаад 10 болон 20 жил хамаалаад байгаа. Хүмүүс нэг ойлгох зүггүй зүйл нь патент дээр юу гэдэг үг гэхээр патент гэхлээр хүнээс нуудаг. Ингээд бараг би энэ минийх болсон, энэ өмч болсон гэдээ хүмүүсээс ер нь бол харамлах шинжтэй яагаад гэдэг байхгүй. Одоо энэ миний өмч гэдээ патент гэдэг үг байна. Тэгээд хүмүүс дэлгэхийг хүсдэггүй патент. Аа патент гэдэг үгний үндсэн мөн чанар агуулга нь юу гэдэг үг гэхээр зүгээр судлаад үзэхэд болонгууд энэ юу гаралтай юм бэлээ. Алхтийн үгнээс гаралтай пата гэдэг. Тэр нь юу гэсэн үг гэхээр дэлгэж тавих гэдэг. Үгнээс боيو чи үндсэн за би ийм техникийн шийдэл олчлоо. Би ийм шин одоо зүйл өөрөө зохион бүтээчлээ. Аа тэгээд энэ нь болонгууд ийм одоо арга гаргачлал тий техникээр ингэж бүтэж байгаа гэдэг зүйлээ дэлгэж тавьсныхаа хариуд 20 жилийн хугацаанд 10 жилийн хугацаанд тэр бүтээлийг л хамгаалаад байгаа байхгүй. Тэгээд дараа нь болонгууд энэ нь болонгууд public domain руу шилждэг. Тэрийг хэлээд байгаа. Аа монголчууд бол эсэргээрээ ингэж байнгын өөртөө тэрийг хатгалах сонирхолтой байдаг. А тэгээд дээрэс нь салбарыг өмчлөх маш дуртай. Оюуны өмч хийжээч салбар өмчлөдөг гэхгүй. Одоо бид нар дээр ирж байгаа би өөрөө ESN-дөө гээд олоосыг яг оюуны өмч хуулийн фирмд бас ажилтаг зөвлөхөр ажиллаж байгаа та. Тэнгүүд одоо бид нар дээр ирж байгаа хүмүүсийн асуудаг юм нь болонгууд өөр хүн энийг хиймээргүй байна. Оюуны өмчөр энийг хамгаалж өгөөч гэдэг үсэлтийг маш их тавьдаг байхгүй. Хизээч одоо юу гэдэг ухаалаг утас хэрвээ тийм байсан бол магадгүй Apple-аас хойш ухаалаг утас хөгжихгүй байсан батай Samsung ч юм уу өөр брэндүүд хувиа гарч ирэхгүй гэсэн үг байхгүй. Аа оюуны өмч бол яг юунд тэр тусмаа патент бол яг ямар шийдэл дээр патент аваад байгаа нь тэрийг л хамгаалдаг болохоос ш. Бүгднгээр нь салбраар нь заа чиний өмч гэж хизээч хөгдөхгүй гэсэн үг. Тэрийг маш сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд яг ямар төрлийн объектууд хамгаалагддгийм бэ? Ингээд хүмүүс олонгууд асуудаг юм надаас одоо юу асууад тээ бүхэл юмнуудыг оюуны өмчөөр хамгаалуулна гэж ойлгот юм шиг хэлээ. Би бүхэл юмчийг бүхэл юмыг хамгаалж болно гэж тээ. А байлгадаг. А тэгэнгүүт яг хамгаалдаг объектууд нь бол тодорхой хэдэн төрлийн объектууд л байдаг. Бусдын нь бол хамгаалдаггүй гэсэн үг. За нэг жишээ дуртагд бол хүмүүс альва зүйлийг хийх арга гаргачлаа хамгаалуулна гэдэг. Яг хөө байж болно. Тэр нь бол зөвхөн техникийн шийдэл буюу үйлдвэрлэлийн нэвтрэх боломжтой. Одоо юу гэдэг нь те одоо чицрагантай гарын тос хийхчээд юм уу те үйлдвэрлэл төр нэвтрэх боломжтой гэсэн. А тикэс биш ажлыг хөнгөмжлсөн ч гэдэг юм уу тийм шийдлүүд олцоод тэрийгэ болвол үйлдвэрлэл нэвтрэх боломжгүй шүү дээ тийм нар ч. Тиймэрхүү шийдлүүдтэй бол хамгаална гэдэг. Би зөвхөн нэг жишээ хэлэхэд нөгөө Nike шүү дээ. Nike болонгууд ихвчлэн нөгөө жоохон хөгжил буурай орнуудад үйлдвэрүүд нэдэж шít тий. Тэгээд тэнцээ ингээд айгүйх Африкийн нэг улсад готлоодаа үйлдвэрлэдэг байсан чи айгүйх хулгай гарсан гинэ. Ерөөсөө хулгай гараад лгүй. Тэнгүүд тэрийгэ шийдэл болъё гэж ярьж хаад шийдэл боллоо. Тэрнээс хойш дахиж ганц ч хулгай гараагүй. Тэр нь ямар шийдэл байсан бэ гэхээр хоёр өөр оронд нэг оронд нь баруун хуулийн готлын үйлдвэрлэдэг боллоо. Нөгөө төгтөө зүүн хуулийн готлын үйлдвэрлэдэг болчихж байгаа байхгүй. Тэнгүүд тэр шийдэл өөрөө айгүй гоё шийдэл.
А тэгэнгүү тэрийг оюуны өмчөөр хамгаалж болохгүй гэнгүү тэр бол үйл төр нэвтрэх боломжгүй зүгээр л бизнес оо менежментийн шийдэл байхгүй. Менежментийн шийдэл бол хизээч оюуны өмч болохгүй. Өөр хүн одоо юу дий те Reebok ч юм уу эсвэл Puma ч гэдэг юм уу тэгж хийлээ гэхэд миний оюуны өмчийг зөрчсөн гэж маргаж болохгүй гэсэн үг байхгүй. Ер нь бол а эсэргээрээ одоо юу гэдэг нөгөө одоо нэг пүүзэнд нэвтэрчээд байгаа memory foam буюу те нөгөө нэг ингээд улан нолонгууд уловч нь айгүй зөөлгөн тиймэрхүү шийдлүүд бол үйлдвэрт яа тэгвэл тэрийг нэвтрүүлээд тэгээд ингээд олон тоогоор үйлдвэрлэх боломжтой шийдлүүд нь зөвхөн патент хамгаалагддаг гэдэг марс ойлгох хэрэгтэй. Дараагийн нэг нь нолонгууд барааны тэмдэг яхаарахгүй орж ирдэг. Барааны тэмдгийг хүмүүс зүгээр ингээд л тайлбарлахад бол энэ бол нөгөө бренди, нэр, лого, слоган байхгүй. Энийг оюуны өмчөөр хамгаалах хэрэгтэй гэдэг маш бага хүн одоо бол Монголд байлгаад. Монголд бол нэг барааны тэмдэг одоо хамгаалагдсан болон мэдүүлсэн нэг 86,000 орчим барааны тэмдэг байгаа. А тэгсэн мөртлөө тэрнийх нь болонгууд бараг 70 орчим хувийн дангаар нь гадаадын барааны тэмдэг эзэлдэг. Монголчууд болонгууд маш бага нөгөө яа гэвэл оюуны өмчийг хөвчлэн нөгөө зохиогч эрхтэй объекттэй ойлгодог болохоор барааны тэмдгийг хамгаалуулах чиглэнгүүд бид нар аж ахуйн чингэрчл хийдэг шүү дээ. Яагаад тэнгууд барааны тэмдэг авах хэрэгтэй вэ гэж надаас асуудаг байхгүй айгүй. Хамгийн гол нь энэ хоёр харилцаа чинь шал өөр төрлийн харилцаа яваад байгаа байхгүй. Аж ахуйн чингэрчлгийг бол одоо улсын бүртгэл бүртгүүлэхээр юу болж байна вэ гэхээр би энэ нэрээр ашигт олоод энэ нэрээр буцаад энэ компаниар би буцаад татвараа төлнө гэдгийг л баталгааж болж байгаа байхгүй. А барааны тэмдэг гэдэг бол би үйлчлүүлэгчтэй өөрийнхөө бүтээгдэхүүнийг ийм нэрээр борлуулнаа. Энийг би ингээд өөрийнхөө одоо брэнд болгож хөгжүүлнэ гэдгээ баталж байгаа зүйл байхгүй. А тэгэнгүү тэрийг олвол ойлгодоггүй. Зүгээр одоо бол одоо нөгөө hot trend хэдэв гэдэг шиг тий. Хэрвээ аж ахуйн чингэрчлэгээ байгаад болตก байсан бол мойс мүсийн маргаан хизээч гарахгүй байхгүй. Ер нь бол хоёулаа аж ахуйн чингэрчлэгээ тий. А нэг нь бол барааны тэмдэг нь хамгаалагдсан нөгөөтгэн төсөөтэй гэж үзээд хамгаалагдаагүй. Имэл кейс байхгүй ерөөсө. Тэгэхээр нөгөө зайшгүй одоо аж ахуйн чингэрчлэгээтэй байсан гэсэн хэрвээ тэрийг брендинг болгож хөгжүүлэх гэж л байгаа бол зайшгүй одоо тэрэн дээр барааны тэмдэг авах шаардлагатай. Тэгээ бүтээгдэхүүн болгон дээр салдаг гэсэн үг. Одоо нөгөө сая хэлээд нь шүү. А нэг жишээ дуртахад LX600 гэдэг автомашин тий. Сая 2021 он нэлтэй ачлаа шүү. Монгол улсад 2019 онд Toyota мэдүүлсэн байхгүй. Яагаад тэгвэл нөгөө бизнесийн өмнө явдаг гэдэг миний хэлээд байгаа чинь тэр байхгүй. Би энэ улсад LX600 гэдэг машинад зархан тодорхой. Тийм болохоор энэ нэр минийх байжээж би брендингээ тэгэж хийнэ гэдэг тэр зарчим яваад байгаа байхгүй. Тэнгүүтэ 19 онд мэдүүлчээд 21 он нэлтээсэн. Одоо Toyota-гийн хойноос гэхэд RX500 гэдэг барааны тэмдэг өгч байгаа. Тэгэхээр RX500 гэдэг машин гархан тодорхой гэсэн үг байхгүй. Тэгээд хамгийн зөв зарчим бол зүгээр миний харж байгаагаар хамгийн зөв тэр одоо үйл процесс бол оюуны өмчөнд төгөлж явах ёстой. А тэгэхгүй бол монголчууд яадаг вэ гэхээр одоо нөгөө хүмүүс нэг хэсгээ бодвол те лого тайх хэвээр ингээд юмнууд айгүй сайн мэддэг болчлоо штэ. Тэгсэн мөртлөө тэрийг хамгаалах хэцийн одоо зүйл нь оюуны өмч гэдгийг мэддэг гэхгүй. А тэрийг би зүгээр ингээнээр оюуны өмчийн салбарт ажиллаж байгаа хүнийгээр юу гэж харах вэ гэхээр манайх энэ логог брендинг хийх гэж за нэг ойролцоогоор 20 сая төгрөг зарчлаа. Тэ 100 сая төгрөг зарчлаа. Хинийг итгээд нь бүртгүүлээд авч болох шүү гэдгээс ялгаагүй байхгүй. Яа тэгвэл хиний ч өмч биш аадаг байхгүй. Барааны тэмдэг бол зөвхөн бүртгүүлсэн цагт хэрхэн хамгаалтанд ордог. Тэнгүүтэ зарчим нь өөрөө юу гэж явдаг вэ гэхээр first of all буюу хэн төрүүлж үйл ажиллагаа эхэлсэн гол биш хэн төрүүлж оюуны өмчөд бүртгүүлсэн тухайн нэр авдаг. Энэ зарчмаар явдаг гэсэн үг байхгүй. Тэгэхээр над дээр ирж байгаа хүмүүс нөгөө манайх эхэлж хэрэглээ нэвтрүүлсэн гэдэг зүйлүүдийг маш их ярьдаг. Тэнгүүт зарчим маань өөрөө дэлхий дээр байгаа за нэг одоо оюуны өмчтөр за 4-5% first to produce буюу үйлдвэрлэлд эхэлж нэвтрүүлсэн явж байгаа Америк тэргуутай. А бусад 190 гаруй орн бол яадаг вэ гэхээр first to file буюу хин төрүүлж оюуны өмч авсан тэр хүмүүс нь л эрхээ эзэмшдэг гэдэг тэр процессор яваад байгаа. Тэгэхгүй бол хойноос нь одоо брендинг гэднэр хийлгээд орж ирж байгаа оюуны өмчтөр тэнгүүтээ за энэ нэрээ бүртгүүлье гэдэг нөгөөдгийн шалгаад үзэнгүүт аль хэзээ хүний өмч болсон байдаг. Маш харамсалтай тийм кейсүүд айгүйх байгаа. Тэнд ч нэг маш их мөнгө зарчдаг. За тэр чинь одоо нөгөө нэг merchandising-ийн бүтээгдэхүүнүүдийг айгүйх гаргацдаг дагалтсан бүтээгдэхүүнүүд одоо жижиг юм бал одоо юу гэдэг юм те шатрануд олонгууд та тэгэл нөгөө
одоо ядахтаа л тэр том лого хийх зардал гэдэг чинь хитэн хөргөлөө. Тэрнээс эхлээл ерөөхдөө л асуудал төрчихдөг. Тэгэхээр хамгийн зөв кейс бол одоо миний хувьд бол Toyota явж болж байна. Дээрээс нь Mobicom-ийн кейс нь би амар дуртай. Mobicom бол сая 2000 өнгөрсөн жилийн 9 сард ребрендингээ зарласан шүү дээ логоогоо. Тэр яасан бэ гэхээр оюуны өмчийн газар 8 сарын 30-ны өдөр шийдвэр нь гараад, бүртгэл шийдвэр гараад тэгээд ингээд миний өмч болчлоо гингүүтэй бусдад за одоо манайх ребрендингээ ингэж хийж байгаа шүү гэдэг зарлж байгаа байхгүй. Хин нэгний оюуны өмчийг зурчих. А дээрэс нь ото олонгод хүмүүс миний хамгаалтанд оюуны өмчийн хамгаалтанд боيو миний өмч оо өмчлөгч болцсон гэдгээ эзэмшигч болцсон гэдгээ тодорхойлчихж байгаа болохоор тэгж зарладаг гэсэн. Тэгэхээр хэрвээ брендинг хийх хэчил байвал хэрвээ ямар нэгэн бүтээгдэхүүн зах зээлд нэвтрүүлэх хэчил байгаа бол ул нь хамгийн зөв жишээ нь оюуны өмч итгэмжлэгцэн л бол учраас асуугаад юм уу за эсвэл мэрэгчлийн оо ядахтай оюуны өмчийн газар очиод тий би нэг ийм юм хийх гээд байна ийм нэр хүчлөө энэ болох юм уугүй юм гэдэг юмнуудаа асуугаад тгээ явахгүй бол нөгөө хойноос нь явахаар дандаа буруутчихдаг. Дандаа ч явах. За хаттай тохиолдлууд нь бол нөгөө нэр нь бүртгдээгүй байж таараа бүртгдээд явчихаа. Гэтэ зарим тохиолдолд бол яагаар нөгөө нэр нь хүний өмч яадаг. Хэрвээ хүний өмчөөр тодорхойлоод гараад ирэхэл юм бол орлогыг нь хураадаг. А зөрчлийн тухай бол эрүүгийн тухай хуулиар ерөнхийдөө бол одоо хэрэг хянаа шийдвэрлэдэг байгаа. Хэрэг нэгцэн тохиолдолд за ихвчлэн зөрчлийн хуулиар явж байгаа. Эрүүгийн хуулиар бол явчихсан кейсүүд бол миний мэдээгээр бараг байхгүй гэж хэлж болно. А зөрчлийн хуулиар юу гэж одоо оюуны өмчийн зөрчил нь өөрөө маш өндөр санкцтай байдаг. Тэдний байдаг вэ гэхээр за яг хүмүүс эднэр дээр гайгүй гэдэг нөгөө торгуул тавигддаг тий. Тэгээд нөгөө оюуны өмчийн зөрчилтэй бараа бүтээгдэхүүн нь хураадаг. Дээрээс нь тухайн зөрчилтэй бараа бүтээгдэхүүнийг үйл төрлөхөд тий би болох гэдэг ашигласан тоног төхөөрөмжүүдийн хураадаг. За барааны одоо энэ яг им аж үйлдвэрийн өмч дээр ярихад бол хамгийн хэцүү нь юу гэдэг вэ гэхээр нөгөө юу нь хурагдчихдаг. Зөрчил гэж тооцчвал орлого хурагддаг. Орлого гэдэг нь бол нөгөө цэвэр ашиг биш. Одоо би нэг брендинг хийгээд 100 сая төгрөгийн орлого олоод 99 сая төгрөгийн зардал гаргасан ч бай, 1 сая төгрөгийн цэвэр орлоготой бай, ашигтай бай хамаагүй 100 сая төгрөг хураалгана гэсэн үг байхгүй. Одоо нэлээд том Монголын хүнсний үйлдвэр дээр гарч байгаа кейс. Бас тийм барааны тэмдгийг мэдгүйгээр хуулмаас зурчлуур зурчод ингээд бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа. Тэр нь ингээд Монгол орн даяар маш өргөн байдаг бүтээгдэхүүн. А тэгэнгүүт оюуны өмч яг барааны тэмдэг эзэмшигч хүн гомдол гаргаад оюуны өмчийн газар яхаар го тэр оюуны өмчийн зөрчил юм баггүй. Зөрчил гээд тооцогдчихвэнгүүт зөвхөн тэр бүтээгдэхүүнээрээ тухайн компани 1.5 тэрбум төгрөгийн орлого олсон. Тэр нь хураагдана гэж ярьж байгаа. А тэгэнгүүтээ тэр дунд гарсан зардал марлыг бол хасахгүй юм шиг. Хасдаг гэхгүй. Төөхөн хідэн төрөлт олонгууд зөрчлийн тухайлан дээр орлого хураад. За миний мэд хөөр нь бол нөгөө зөвшөөрлөггүй нефт импортлсон тохиолдолд орлогыг нь хураад гэж яддаг. Орлого дээр бол маш төөхөн юмнууд яригддаг. Энийг нь бол оюуны өмч яддаг гэсэн. Тэгээд яг тэр компани оюуны өмчийн зөрчилтэй бараа бүтээгдэхүүнийг хураан гэнгүүт нэг тэрбум төгрөгийн нөгөө пакэжинг буюу хүнсний үйлдвэрүүд бол маш их хэмжээгээр нөгөө оо саб багла бодлоо. Аа тийм банкны нөгөө үйлдвэрлэдэг болохоор нөөцлж нөөцлөдөг. Тэр нөөцүүд нь олонгоо зөрчилтэй гэж үзэгдээд хураагдах гэж байгаа. Тэгээд ерөөсөө ингэдэг нөгөө ганцхан тэр олвол нэг 6-7 өсөлтөл барааны тэмдэг буй нэр ахгүй. Тэрнээс болоод ингээ 2.5 тэрбум төгрөний асуудалч гэсэн хонь яригдчих байгаа компаниуд байдаг. Зөндөө олон компаниудын жишээ олвол тэнцээ дуртагдаж болно. Ер нь бол оюуны өмч болоо зарим нэг контентууд яагаад нэрээ сольсон те хэд нар бол бүгдээр нөгөө оюуны өмч хань яригдчих байгаа гэдэг аахгүй яригдчих байгаа асуудлууд одоо моис мөс юм аргач гэсэн цэвэр оюуны өмч юм аргаан болохоос ш өөр ямар нэгэн одоо төрлийн маргаан болвол биш байхгүй тэднийг аюулгүйсэн анхаарч явах хэрэгтэй гэсэн. За одоо наадханаас чинь яг улбаалаад нэг супер асуулт гарч ирлээ. За оюуны өмчийн тэр одоо патент ч гэдэг юм уу одоо тэр бүртгүүлэх гээд байгаа нөхөр байгаа ч тийм тэр хин бүртгүүлэх ёстой вэ? Одоо жишээ нь ямар ч тэр байгууллагат одоо жишээ нь Toyota ийм гарах гэж байна гэдгийг мэдсэн нэг нөхөр мөн Монгол зарах гэж байна гэдгийг мэдж байгаа тэр нөхөр төрүүлж мэдээд Монголд хурж ирэнгүүтээ тэрийн зүгээр л хурж ирээд авчвал яах вэ? Toyotaд ажилтгүй ямар ч тийм хамааралгүй хүн Yuren bolvol Toyota-гийн кейс гэдэг арай өөрөөр яригдчих болно. Нөгөө well known буюу нийтэд түгээмэл болсон барааны тэмдэг. Одоо жишээлбэл Tesla Монголд бүртгүүлээгүй байгаа.
А гэхдээ утгагүй бүртгүүлэх байх гэж бодож байна. Теслаг Монгол бүртгүүлгүйг нь мэдээд ороод ирсэн ч гэсэн тэр бол нөгөө нийт түгээмэл болсон барааны тэмдгийг давуу ирэх болохоор давуу ирэх ашиг өөртөө авахар бүртгүүлж байна гэж үзээ татгалзах үндслэл болдог. Оюуны хэмжээг ер нь бол барааны тэмдгээс татгалзах үндслүүд дотор байдаг нь яг уу ийм кейсийн хувьд Toyota-гийн хувьд тийм байж болно. Өөр кейсийн хувьд бол нөгөө first to file буюу хин төрүүлж үйл ажиллагаа эхэлсэн гол биш хин төрүүлж оюуны өмчөд бүртгүүлснэ гэдэг тэр нэрээр барьж авдаг гэсэн үг. Тэгэхээр хамгийн гол хайх ёстой дата бааз бол нөгөө оюуны өмчийн газрын бүртгүүлийн дата баазнаас хайгаад энэ нэр байна уу байхгүй юу гэдгийг шалгаад тэгээд энийг бүртгүүлж болох юм байна би нэрээр юм хийж болох юм байна гэдэг юмудаа ер нь бол бүртгүүлж Одоо би асуугаад байгаа юм болохоор тэр бүртгээд байгаа нөхөр одоо хүн байгаа шүү дээ оюуны өмчийн газрын хүн те тэр өөрөө тэр бүртгүүлэх гээд ирсэн хүний энэ үнэхээр ийм хийх гээд байна уу үгүй юу гэдгийг шалгах процесс гэж байхгүй юу ер нь бол олон улсын гэрээнд Монгол нэгтээд орсон байдаг одоо оюуны өмчтэй холбоотой болвол Монгол улс 20 гаруй олон улсын гэрээнд нэгтээд орсон байдаг Тэгвэл Сингапурын гэрээг 2010 оны гэрээ байгаа. Оюуны өмч чинь нөгөө би сая хэлсэн шүү дээ бизнесээс төрүүлж явтаг гэдэг. Тэнгүүд одоо Toyota-гийн RX 500 гэдэг машиныхаа барааны тэмдгийг бүртгүүлэх гэж ирлээ гэхэд RX 500 гэдэг машин чинь хаана нэв гэж асуух хэрэг байдаг. Олон улсын гэрээндээ тгээ заасан байдаг. Тэнгүүд нөгөө одоо ингээд тэр тусмаа 10 жил барааны тэмдэг чинь бол 10 жилийн хугацаанд хамгаалагддаг аахгүй. За би өнөөдөр за үлзийтгэжтэй үлзийтгэж гэдэг магадгүй хувцсны брэндтэй байлаа гэж бодъё. Би оюуны өмчөд барааны тэмдгийг бүртгүүлэх гэж очихдаа би 10 жилийн хугацаанд ийм ийм салбар руу орно гэдэг стратеги төлөвлөгөөнийхөө хүрээнд авч болตก гэсэн үг. Би өнөөдөр те хуцаар ихэсэн болвол магадгүй дараа нь барилгач гэдэг юм уу хүүхдийн цэцэрлэгч гэдэг юм уу хоол амттай юу ч яж болно гэсэн. Тэрийгэ бүртгүүлье гэд очиход оюуны өмчийн газрын хүн болвол чи бүртгүүлэх гэдэг байгаа юмнуудаа авчраа. Одоо тийм нэртэй барилгын компани чамд байна уу эсвэл одоо тийм нэртэй хүүхдийн цэцэрлэгийг чинээс юм уу гэж асуух эрхгүй байхгүй бүр. А тэгвэл хин ч бүртгүүлж тэр имийг олж харчаа төрүүлээд гэс авчиж бас болох юм бэ. Тийм гэсэн. First to file гэдэг зарчим ч тэнцэнэ байдаг аахгүй. Гэхдээ ганцхан энийг унтнахдаг тал нь bad fit гэдэг нэг агуулга байт. Bad fit гэдэг нь юу хэлээд байна гэхээр тухайн барааны тэмдгийг ашиглах сонирхолгүйгээр зөвхөн ашиг хонжоо хайж бус тийм одоо нэр хүндийг өөртөө давуу ирэх бий болохоор бүртгэсэн барааны тэмдгийг хүчнэг болгож олно гэдэг зал байт. А гэхдээ тэр бол яг бодит практик дээр зарим тохиолдолд бүртгэж одоо хамаа одоо нотлогдоход маш хэцүү байхгүй. За хоёлаа зөвөр нэг кейс аваад үзье те. Би бууц хийдэг гэж үүтэй. За. За жишээлбэл одоо кейс болохоор за төвшөө Positive Mongolia гэдэг за бууц тавьж гэж бодъё л да. Тэнгүүд барааны тэмдгийг бүртгэхгүй байгааг нь би мэдчихлээ. Өөр дээрээ бүртгүүлээд авчлаа. Та нар мэдээж гомдол гараа штэ мэдсэнийхаа дараа. А тэнгүүд нөгөө bad fit гэдэг агуулга нөгөө ашиглах сонирхолгүй гингүүд одоо би үгтэй те нэг жохон амт муутай хэдэн бууз гертэйчээ доотлихын дэлгүүр цараад ашиглах л зоригтой байсан шүү дээ хизэн л хацтэй гэд өдөөсөнд хийвэл маш хэцүү кейс болж байгаа байхгүй тийм байх тийм тэгэхээр тийм ер нь бол яг зарим тохиолдолд буруу ашиглах хүмүүс энэ мэдээллийг сонсоод ингэж болт юм байна гэж бодох халах л да гэтээ тэрийг бас нөгөө талаас нь одоо хүчингөө тохиолдолд тийм зөндөө бас байж болно гэсэн. Гэхдээ ер нь бол хамгийн зарчим нь өөрөө нөгөө first to file гэдэг миний хэлээ дахин дахин хэлээд байгаа. Хин төрүүлж үйл ажиллагаа хийсэн биш хин төрүүлж оюуны өмчөд бүртгүүлсэн нэрээ авна гэдэг энэ залтай та. Тэгээд 21 оны шинжилсэн хариулга дээр барааны тэмдэг газар зүйн залт ер нь манай хуулиуд бүгд эрэ шинжилсэн хариулгад нь хэрэгжсэн байгаа. Патентын тухай хууль, барааны тэмдэг газар зүйн залтын тухай хууль эднэр бүгд эрэ шинжилгдсэн байхгүй. Зохиогч эрхийн тухай хууль. А тинчээ шинжилсэн хариулга дээр юу ч орж өгсөн бэ гэхээр яг одоо та нэрээ бүртгүүлээгүй байж итэл өөр хүн бүртгүүлээд авчлаа гэж бодъё те. Одоо тэгэнгүүт хэрвээ тэр нэр нь одоо анхдагч огноо буюу бүртгүүлээд оюуны өмчийн газар хүсэлтэд гарахаас өмнө тэрийг шударгаар эзэмшижсэн хүмүүсдэр ямар нэгэн гим хор нэхгүй буюу одоо нэрээ бол гэж хэлэх шаардах хэрэггүй гэсэн үг. Ашигын хураан гэж шаард одоо орлогын хураан гэж шаардах хэрэг байхгүй гэсэн үг. Баггүй. Тэр бол бас айгүй сайн залт. Ер нь бол нөгөө мдээгүй хүмүүсийн эрхийг хамгаалах тал дээр бол айгүй сайн залт. А гэхдээ тэр хүмүүс тэгээд одоо жишээлбэл үлзий твш гэдэг би брендинг нэтэй жаад өөр хүн бүртгүүлээд авчлаа гэж бодъё л доо. Тэнгүүд би тэрүүгээр франчайзинг хийх надад ярих байхгүй. Яагдвал би өөрийнхөө өмч миний өмч биш байхгүй тэр барааны тэмдэгч. Тэгээд дээрэс нь ингээд шуу салбраа өөрийнхөө олон жилийн хөдөлмөрлөж би болгосон брендингээ хоёрлох байж гэнэ гэсэн үг аа. Тийм. Тэгэхээр
А ийм залт ээд юм байна. Биднээс орлого нэхгүй юм байна гэд юусо орхиж болохгүй гэсэн. Зайшгүй бүртгүүлэх хэвээр. Нөгөө оюуны өмч бол сайн дурын үндсээр явж байгаа штэ. Бүртгүүлсэн ч болно, бүртгүүлэхгүй байсан ч болно. А бүртгүүлээгүйгээсээ болоод гарсан хохирол учирч байгаа хэм хорийг тухайн хүн өөрөө л хариуцна гэдэг. Ийм хатуу зарчимтай явагдахгүй. Тэгэхээр тэрнийг харангууд хүмүүс олонгууд ерөөсөө мэдхгүй юм байна. Энд чинь ястаа айгүй аамар юмнууд байд юм байна гэж хүмүүс хэлтий. Тэгээд одоо энийг сонсож байгаа улсууд хүртэл яг дотор яг ингэж бодож байгаа бах тий. Ямар нэгэн үйл ажиллагаа явуулах гэж байгаа. Эсвэл явуулж байгаад энэ ямар нэгэн бараа бүтээгдэхүүнийхэн тэр одоо оюуны өмчийн бичиг баримтууд аваагүй бол та маш яарчлаараа гэдэг нь бол хэлмээр байна. За одоо нэг дахиад нэг энэ дээр нэг дахиад нэг гургаад нэг асуулт гарч ирж байна. За тэр нь юу гэхээр яг надад тохиолдсон юм л да. Одоо би Positive Mongolians бас яг ингээ бүртгүүлэх гээд Positive Mongolians гэд яг энүүгэрэл одоо анх л энүүгэрээ эхэлсэн яг энүүгэрийн нэр гэсэн чинь айл хэдийн одоо компани одоо энэ дээр аж ахуйн нэгж бүртгүүлээд үйл ажиллагаа бүртгэсэн ондоо цай. Тэгээд ингээд бүртгүүлээд ингээд авцсан байгаа хөөхгүй. Тэгээд бүр ингээд гайхаад тэгэхээр би ингэж бодохгүй. За нэрийг одоо Positive Mongolians гэдэг нэрийг одоо би ингээд 100% авна гэхээр бас нэг талтай амар шударга биш юм шиг тий. Аа магадгүй нэг өөр хүн авч болно. Тэгэхдээ яг юм одоо сегмент сегментээр би магадгүй Positive Mongolians гэ бууз хийдэг бол тэнд Positive Mongolians гэдэг зөвхөн хуушуур хийдгээр зөвшөөрөл олгодог ч юм уу ингэж болдгоо юм уу? Ийм байж болдгоо юм уу? Тэнд нэг Positive Mongolians гэдэг нэр дээр зүгээр худалдаа үйлчилгээ явуулдаг компани нэр нь ингэ явж байгаа байхгүй. Гэхдээ бид нар бол зүгээр худалдаа үйлчилгээ хийдгүү контент бүтээдэг. Ийм чиглэлээр ингэ явж байгаа. Тэгэхээр нөгөө буцаад энэ кейс олонгод чиний кейс олонгод яг нөгөө аж ахуйн чиглэлээр дээр гарсан юм байна шүү дээ. А барааны тэмдэг гэдэг бол нөгөө харилцаа цогцоллоод байгаа харилцааны үр гэж хэлсэн шүү дээ. Яг ийм цогцолтой л манай оюуны өмчөд байдаг. Байгаа юу? Тий. А дэлхийн оюуны өмчийн байгууллагаас хүний идэлч хэрэгэлдэг бүх зүйл дээрээс нь бүх үйлчилгээг 45 ангилалд хуваасан байдаг байхгүй юу? Аа за. Нэгдүгээр ангилал гэвэл одоо жишээлбэл тий. А 42 дугаар ангил гэхэд вебсайттай холбоотой, 35 дугаар ангил гэхэд худалдаатай холбоотой гэл. Ян занзы 25 дугаар ангил гэхэд хувцас гэл. Энэ нь байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө яагаад Монголын зах зээл дээр 2 нандин, 2 ялгуун гэдэг брэндүүд хамт оршин тогтноод байгаагийн үндэс нь бол ерөөсө ямар салбарт, ямар ангилал тухайн барааны тэмдгийг бүртгүүлж авчид тэр ангилалтай л хүчнтэй гэдэг гэсэн үг байхгүй. Түл тэр 45 болоо манай нөгөө Монголд бол бас хүчин төгөлдрөл явсан шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо жишээлбэл Positive Mongolian гэдэг нэр би бол барааны тэмдгээр бол байхгүй гэж бодож байна. Хоёр газар хоёулаа тийм. Тэгэхээр ямар ч байсан та нарын эрхэлж байгаа салбар бол манай оюуны өмчтөр буцаад буулгаад үзвэл 45 дугаар ангилалтай хонлол нийтийн онлайн сүлжээнд бизнес юу ажиллахаа боё. Одоо танаа яг нөгөө нэрчээ хамгаалагдан тийм. Тэгээд тэнгүүдээ Positive Mongolia гэдэг контентууд хийж байгаа бол контентуудын нэр нь өөрөө барааны тэмдгээр хамгаалагддаг байхгүй. Нэрээ алцдаг зөндөө олон газрууд шүү дээ. А тэгээд тэнгүүд нэр нь яг контентийнхаа нэрийг ингээ хамгаална. За дагж байгаа бичэн тай сунгууд эдээд хийднэр ч гэдэм үү. Тэгээд 42 дугаар ангид жишээлбэл вебсайтыг хүмүүс оюуны өмч хамгийн гол эзэмшигчийн тогтоод гэдэг зүйлийг мэддэггүй юуроос хамгийн сонирхолтой. Үгүй тийм. Одоо ийм юу байдаг. Тэгээд ингээд авчих боломжтой гэсэн үг аахгүй. Тэгэхээр яг ийм категориуд гэдэг. За вебсайтны тухай хэлэхэд бол манай оюуны дэлхийн оюуны өмчийн байгууллагаас гаргасан тэр 45 дугаар 45 ангилээ 42 дугаар ангилтер болонгод вебсайт гэсэн ангилал байдаг. А тэнцээ одоо нэрээ авна гэсэн үг аахгүй. Тэнгүүд нөгөө хүмүүс cig.mn, cig.com, cig.org, cig.asia гэж янз янзын өргөтгөлүүд хань яваад байгаа шүү дээ. Тэр өргөтгөлүүд гол нь биш, хамгийн гол за одоо буцаал одоо кейс дээр үлзий твшээр авчихъя дөө авснараа. Үлзий твш cig.mn гэж байж байгаа бол үлзий твш гэдэг нэрээ оюуны өмчт дээр 42 дугаар ангилтер бүртгүүлж авах шаардлагатай гэсэн үг байхгүй. Тэгээд авсан байхад cig.com, cig.asia гэдээ ороод ирнэ шүү дээ дараагийн вебсайтууд. А тэрийг одоо оюуны өмчийн газар харилцаа холбооны зохицуулах газар гомдол гаргаж байгаа. Тэрийг Монгол улсаас хандах хэрэг нь хаачих. Тэгээд хаагцсан нэлээ олон газрууд байдаг. Тийм болохоор нөгөө хүмүүс ойлгохдоо доменэр авчвал одоо ингээд болцсон гэж ойлгох юм шиг байлээ. А доменэр чинь хамгийн гол нь яг өмчлөгчийн өмчлөгч жишээлтэй нөгөө 10 жилийн хугацаанд хүчтэй байдаг болохоор эзэмшигч гэдэг. Эзэмшигчийн тэр 10 жилийн хугацааны эзэмшигч тогтоод байгаа юм бол цэвэр оюуны өмч байхгүй. Тэрийг бол ерөөсөө хүмүүс мэддэггүй юм байлээ.
За хоёлоо хүмүүсийн тэр болгоо анзаардаг уу, дээр болгоо нь бас мэддэггүй зүйлсийг одоо маш их ярьлаа тий. За тэгэхээр одоо энийг сонссон хүн энэ үртэл одоо цаг гаргаад сонссон хүн бол та маш их юмыг олвол ойлгож авсан байна. Одоо би тэгшээгийнхэн хэлсэн нэг супер үгийг хэлмээр юм. Та юм ийг гэж бол төрүүлээд оюуны өмчөөс эхлэе. Бизнес ийг гэж бол тэгхийн бол энэ өөрөө бизнесч тэр уран бүтээч тэр ерөнхийдөө бол яг зөв замаараа эхэлж байна гэж ойлгож байна. Тэг зөв үстэй тий. За одоо яг сүүлийн минутанд бас асуумаар байна л да. Та бүхэн маань тий шинээр монголчууд бидэндээ зориулж тий шинээр юу хийж байна вэ? Яг энэ цаг мөчид тий мэдэнд бидэнд ээлтэй юу хийж байна? Зөвхөн уран бүтээч тэр хүрээлэгдэхгүй шүү. Бүгд одоо монголчууд тий бидэн зориулж та бүхэн би шимчилж юу хийж байна вэ? За баярлалаа. Эсвэл хүний асууж байгаагүй асуулт ээ. Надаас хэзээч хурдан хүмүүс ийм асуулт асууж байгаагүй байна. За бид нар бол хамгийн гол нь оюуны хэмжээ харилцаанд оролцогч маш чухал субъектууд байгаа. Тэрнийх нь зөвхөн нэг хэсэг нь бол оюуны хэмжээ итгэмжлэгцэн төлөөлөгчөд таахгүй. Оюуны хэмжээний газар гэдэг байна тий. Дээрээс нь оюуны хэмжээний зуучлагч нар байна. Оюуны хэмжээ үнэлгээчд гэдэг хүмүүс байна. Бүгдээрээ ингээд салбар салбартаа. Яг оюуны хэмжээ салбарт ажиллаж байгаа гэсэн хийж байгаа зүйлүүд нь өөр өөр зүйлүүд байдаг байхгүй. За ер нь бол манай салбарт хийж байгаа зүйлүүд гэдэг нь сая уфсын цацрагна гэдэг газар зүйн залтыг Европын албанд бүртгүүлсэн. Энэ бол маш том ажил болсон байхгүй. Нөгөө газар нутгийн онцлогоос шалтгаалаад тэгээд ингээд хамгийн өндөр өгөөчтэй зүйлүүд бол барааны тэмдгээр биш газар зүйн залт гэдэг зүйлээр хамгаалагддаг. Одоо тэр тусмаа оюуны өмч хөгжсөн орнууд одоо жишээлбэл Эктоло гэдэг шиг IP5 гэдэг тийм IP-ийн оюуны өмчийн хамгийн өндөр хөгжөлтэй 5 орн гэдэг байна тийм. Тэд нар толонгууд газар зүйн залтын тэмдэглэгийг харангуйтай ойлгох юм нь юу гэдэг вэ гэхээр энэ нь бол байж болох хамгийн үржил шимтэй одоо хамгийн бэст хувилбар бол энэ юм байна гэдэг шууд хараад ойлгогддог гэсэн үг байхгүй. Тэнгүүд одоо усын цацраг гэдэг барааны тэмдэг бол сая Европ болгонд бүртгүүлсэн. Энэ бол маш том ажил. Дээрэс нь одоо хүмүүсийг цацраг тариалж байгаа, цацрагнаар ямар нэгэн зүйл хийж байгаа хүмүүсийг Европ руу гарах боломж нь бол нэгдсэн гэж хэлж болохоор маш том ажил хийгдсэн сая. А тийм ч бол зөвхөн одоо би ч юм уу хийгээд байгаа юм биш. Нийтээрээ ороод нийтээрээ тэрийг бол нэлээ олон жилийн судалгаа, нэлээ олон жилийн ажлын хүрээнд бол хийгдсэн ажил байгаа. За хамгийн сая би нөгөө хэлдэг өмнө хийгдсэн ажлуудаас гэдэг тийг бол манай хувь шинжилгэгдсэн. Маш том ажил. Хуулийг одоо шинжилгэнгүүд ингээд зарим нэг ойлгомжгүй байсан асуудлуудыг бол маш сайн тодорхойлсон. Тийм тодорхой болгосон гэж хэлж болно. Зарим нэг орхигдсон юмнуудыг бол сайжруулсан гэж хэлж болно. Гэхдээ оюуны хэмжээний салбар бол одоо юу гэдэг юм байгалийн ухааны салбар шиг тийм тогтмол салбар бол яагаад ч биш гэж би зүгээр хувийн зүгээс дүнд одоо жишээлбэл тийм нэг дээр нэмэх нэг тийм 102 одоо H2O гэдэг бол усны химийн томьёо тэр бол маршгүй. Нийгмийн ухааны салбарт бол хаачч тийм нөгөө байнгын доктортой тийм зүйл бол байдаггүй юм шиг харагдаад байдаг. Оюуны өмч гэсэн мөн тэрнтэй адилхан байн ингээд шин зүйл рүү хувьсаа өөрчлөгдөж байдаг. Цаг үеэд байгаа тийм. Цаг үеэд байгаад ингээд өөрчлөгдөж байгаа. Одоо жишээлбэл сая ингээд юу гэд залт ороод ирж байгаа. Барааны тэмдэгт ингээд нөгөө хин төрүүлж мэдүүлсэн оюуны өмч авна гэдэг байгаа. Тэрийг болонгууд мэдүүлсэн цагаас хойш 3 сарын дотор одоо оппошн буюу эсэргүүцэл гаргадаг хуулийн залц ороод ирж байгаа байхгүй. Үгүй энэ чинь минийхээс шүү дээ. Энэ чинь минийх 3 сарын дотор тэр хүсэлтэд өгч болдог гэсэн үг байхгүй. 3 сар хэтэрчвэл тэрийг бол нөгөө уйлаад явах хэрэгтэй л гэдэг тэр буцаад юу уушилчихна гэсэн. А тэгэнгүүт эсэргүүцлийн залт ороод ирэнгүүт одоо дэлхийн нийтийн одоо бусад оюуны өмчийн газруудын оюуны өмчөд хөгцсөн хүмүүсийн хандлага юу уушилчихж байна вэ гэхээр а ийм залт орчихсон бол эзэмшигч буюу тий өмчлөгч гэж нөгөө тэр яриад байгаа. Барааны тэмдэг эзэмшигч нь өөрөө өмч хамгаалах хэрэгтэй байна. Одоо тэгэхээр нөгөө талаас нь бол одоо төсөөтэй барааны тэмдэг ороод ирэхэд одоо бол Монгол Улс жишээлбэл шал өөрөөр явж байгаа хгүй. Ихэвчлэн оюуны өмчийн газрынхан ижил болон төсөөтэйгөөс хэрэглэгчдийн төрөлдөлд оруулаад байна гэж үзээд тий. Тэгээд одоо юу гэдэг аав гэж ороод ирвэл аба гэдэг барааны тэмдэг ч юм уу тий. Одоо ингээд өгөхөөс татгалцдаг байхгүй. Одоо бол шин бодлого юу гэж явж байна вэ гэхээр оюуны өмч өөрсдөө тэрийг одоо аав гэдэг барааны тэмдэг эзэмшиж байгаа хүн байлаа гэхэд аба гэдэг одоо ород төрөл хүй эндээ өгч болохгүй шүү. Эн чин манайх тэ төсөөтэй байна гэдэг зүйлүүдийн анхдаг субъект буюу оюуны өмч хамгаалах анхдаг субъект нь хүн өөрөө байна гэж заа. Тухайн барааны одоо эзэмшигч нь өөрөө байна гэж захиалдаг.
заахад өгцөн. Тэнгүүд хүмүүсийн дунд нийтлэг буруу ойлгодог ойлголт юу байдгүй гэхээр танаа оюуны өмчийн юу гэж ийсэн? Миний эрэх зөрчигдөд байхад гэж зүйлүүдийг маш их ярьдیں۔ Ер нь бол аа тэнгүүд эний зүгээр амархнаар харьцуулаад үзвэл юу гэсэн үг вэ гэхээр шүүхтэр хизээчтэй шүүгч нар чиний эрх чинь зөрчигдсэн үү аливаа би шийдээд үгүй юу тэр хүн чанд мөнгө өгөхгүй байна уу те эсвэл чиний нэр төл талтаад өгсөн үү би та хоёрыг цуглууллаа шийдээд үгүй гэж хэлдэггүй үүтэй адилхан оюуны өмчт гэсэн адилхан гомдлоор явдаг хамгийн гол нь эрхээ хамгаалах юм бол эрхээ хамгаалах хангалттай субъект нь тухайн бараа юу одоо патент эзэмшигч нь өөрөө байна гэж заасан болохоор эрхийнхэн төлөө ямар нэгэн ядахтай гомдол гарах хэрэгтэй гэсэн үг байхгүй. А тэгэнгүүт монголчууд ойлгодоггүй юм нь ойлгохтой юу ч ойлгохгүй гэхэл оюуны өмчийн газар яа юу ч хийдэггүй. Та нар юу ч хийдэггүй гэд яриад байдаг. А эсвэргээрээ тэр хүмүүс болонгууд эрхээ хамгаалахын төлөө явах хэрэгтэй хүмүүс нь одоо жишээлбэл бид нар гэхэд амар олон би ихэд зөндөө олон дэлхийн брэндүүдтэй хамтарч ажиллаж байна. Одоо Apple-ийг төлөөлөд Монголд ажиллала. Porsche-ийг төлөөллөө, Michael Kors гэх юм ер нь Victorinox ч гэдэг юм уу. Маш том том брэндүүдтэй би ажиллаж байна. А тэгэнгүүт тэднэр бол ойлгоцсон байхгүй. Энэ миний өмч болохоор би хамгаалах, харьлах хэрэгтэй үнэ бид нар гэдгийг ойлгоцсон. Тэгэнгүүтээ одоо ингээ хурамч бараа бүтээгдэхүүнүүд ч юм уу зарагтаад байгаа тохиолдол тийшээ хамгийн ихний ядахтай хийдэг асуудал нь энэ барааны тэмдэг миний хахад энэ патент миний хахад чи ингээ зөрчөөд байна а энийгэ болооч гэдэг шаардлага бид нар тэмдэг хөргүүлдэг ядахтай анхан чатны кейс нь а тэгээд энийн ингээ бүтггүй бол би дараагийнхаа арга хэмжээнүүдийн ингээд авъя шүү гэдэг юмнууд хүртэл ятаг тэгэхгүй оюуны өмчийн газрынхаа миний эрхийг хангаж гинүү ямар ямар газрууд миний эрхийг зөрчөөд байгааг мэдж гинүү гэдэг тийм зүйл байдаг гэсэн үг аахгүй. Тэгэхээр байнга л нөгөө амьд байлгах би нүгийг айгүй ол хэлээд байгаа. Оюуны өмч бол хөхмөл зүйл байвал авсны хэрэггүй. Аа. Байнга амьд авч явах хэрэгтэй. Патент авсан бол лицензийн гэрээгээр хүмүүс түрээслээд 20 жил явах, 10 жил явах цаа байгаа аахгүй. Үнэхээр зөв хугацаа аахгүй. Тийм болохоор тэднийг аль болох амьд байлгаад хүмүүс түрээслээ за би ийм их шийдэл олчлоо. Ингээ оюуны өмч нь миний холцсон шүү. Энэгээр чи ашиглаад ингээд үйлдвэртэй нэвтрүүлвэл чиний ингээд тий хэрэг одоо юу гэдэг амтны нэмэгдэн ч гэдэг юм уу, nutrition fact нэмэгдэн ч гэдэг юм уу. Ингээд яриад байнгын цус эргэлтүүлчих хэвээр. Барааны тэмжигчсэн адилхан одоо ядахтай ингээд за франчайзинг хийхгүй юма гэхэд тий одоо энэ KFC ч юм уу. Гэхдээ Монголд аюул болон дотоод юм франчайзингууд гараад ирчлээ шүү дээ. Бас нэг хэсэг бодвол. А тэгээ франчайзинг хийхгүй юма гэхэд амьд байлгах нөөр нэг төвчл нөгөөдгөө хамгаалах буюу за миний эрх хаагур зөрчигдөхгүй дээ. Тэгээ хүмүүс ингээд хандуураад байгаа газрууд байна уу? Яаж нэж ингэ гэдгийг хойноос нь дандаа catch up хийх ёстой гэсэн үг аахгүй. Тийм болохоор бид нэр энүүгээр яг нөгөө асуултанд хариулаад а оюуны өмчийн итгэмжлэгцэн төлөөлөгчдийн холбоо гэдэг нөгөө 120 мэнд за нэг 80 үнэтэй 120-аас нэг 80 холбоод нэг шүү мэ тий. Тэр хүмүүс олвол банк иймэрхүү ихтгэл семинар сургалтуудыг бол явуулж байгаа. Би бол нөгөө яг оюуны өмчийн газар биш болохоор холбоогоо яг итгэмжлэгцэн төлөөлөгчдийн зүгээс IT паркийн одоо нөгөө стартапуудад бол маш их сургалт хэрэгтэй байдаг. Жидүү тий жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар а тэгэнгүүт зүгээр бидний нэг одоо ярьж байгаа нэг цагийн үрэн дээр жаа асуудал болоо зөвхөн нэг хэсэг нь байхгүй гадагшаа яаж гарах вэ гэдэг чинь бас өөр оюуны өмч яаж хамгаалах вэ нөгөө Toyota яагаад Монголд хамгаалаад байгаа юм шалтгаан нь яа гэвэл Японд хамаасан Монголд хамаасан гэсэн үг биш байхгүй оюуны өмч гэдэг бол газар зүйн зарчимтай тухайн бүс нутагта тухайн орондоо л яригддаг асуудал байхгүй тэгэхээр нөгөө одоо жишээлбэл гадагшаага а гарах гэж байгаа. За одоо бол зөндөө олон газрыг гарчлаар те зөв харсны ундаа говь те ингээл зөндөө олон газрыг гарчлаа. Тэд нар яг ямар яаж оюуны өмчийг хамгаалах хэвтэй юм бэ? Одоо бол тэр см IT чигс IT суурьтай бизнесуд бол маш их гадагш гарч байна. А эдгээр яах хэвтэй юм бэ гэдэг зүйлүүд дээр хүртэл зөвлөгөө өгөөд тэгээд явж байгаа. Тиймэрхүү сургалтуудыг бол маш ихээр зохион байгуулах хичээдэг. Тэгээ зүгээр нэг hot trend сэдвээс харьцуулахад бол нөгөө хүртэмж байнараа байгуулчоо даа. Тийм болохоо. Өнөөдөр нөгөө энэ ингээд ирээд суугаа талархаж үлээж авч байгаа шалтгаан. Магадгүй миний нэг сонсоо ганц хүн ч гэсэн оюуны өмчийн ингээд хойноосаа одоо тий follow up хийгээд тэгээ за ийм юм минутыг бүртгүүлэх ёстой юм байна гэдэг юм битчүүл болж байгаа гэсэн үг аахгүй. Тэгээд яг итгэмжлэгцэн хүмүүс олонгууд чамаар заавал дамжих ёстой гэж асуудэ. Үгүй дамжих. Шүүхтэр хүн өөрөө өөрийгөө төлөөлж болно, мөөлөгчөөр төлөөлүүлж болно. А тэрнтэй адилхан оюуны өмчтөр өрөөж бүртгүүлсэн болно. А итгэмжлэгцэн төлөөлөгчөөр ч тамцсан болно. Итгэмжлэгцэн төлөөлөгч яг нөгөө мэрэгчлийн гэдэг утгаараа
Энэ объект хамгийн боломжтой объектууд нэм юм объектууд байна. Одоо жишээлбэл Apple-с гэхэд ганцхан iPhone 13 тий. За одоо 14-с ч юм уу тий. Маш олон патентууд энэ дээр гэж байгаа дотор нь. Дэлгэцэн тий, тэр камерын тогтворжуулагч гэх ингээл зөндөө бол барааны тэмдэг тэнчэнс гарч байна. Тэгээд ингээл бүх юмнууд энэ ийм төрлийн объектуудыг ингэж хамгаалах боломжтой байна гэдэг зүйлүүдийг бид нэр гаргаад өгчдөг аахгүй. Тэгээд бүх ажлуудын ерөнхийдөө бол хийдэг. Тийм л хүмүүсийг ерөнхийдөө бол хэлээд байгаа. Зөв. За, ер нь бол дуусах тийшээ хандаж байна. За, тэгээд одоо яг цаг үетэйгээ тааруулаад нэг асуултыг асуугаад тэгээд дуусгая гэж бодож байна. Тэр нь юу вэ гэхээр түрүүн яг сүүлд хэллээ шүү дээ. Тэг ингээд нөө онлайнаар бизнес эрхэлж байгаа. Одоо энэ онлайнын тэлж байгаа ийм нөхцөлд одоо би онлайнаар бизнес хийгээд эхлүүл тухайн газар болгонд би оюуны өвчин одоо зөвшөөрөл авахгүй бүтээгтүүндээ тааруулж нэг тийм асуумаар байна. А хоёрдугаар магадгүй нэг Монгол залуу Францад ямар нэгэн одоо бүтээл хийгээд ч юм уу те тэр бүтээл нь зөвхөн Монголд борлуулагдахар ч юм уу те ийм нөхцөл Францтай зөвшөөрөл авах уу эсвэл Монголдо зөвшөөрөл авах уу эн чинь худалдан авч байгаа нөхцөлд нь Монголд байгаа даа шүү дээ те а тэнгуүтэ бүтээл нь болохоор Францад бүтээгдээд юм те яг ийм нөхцөлд яах вэ гэдэг Хоёртоос нь эхлээд тарилж яг л Toyota-гийн кейс аахгүй. Үйлдвэрлэж байгаа газар нь өөр оловч Монгол зарч байгаа болохоор Монголд оюуны өвчин хамгаалаад байна шүү дээ. Бас л ингээл тийм. Тэгэхээр яг тэр кейстэй адилхан байхгүй. Аа тэр нэрээр тэр процессор одоо юу гэдэг нь тэ нөө хавар хаашаа нэвтрэх чинь тэр хоёртой цайшгүй хийдэг хэвээр гэсэн. Тийм байна. Тийм. Жишээлбэл зүгээр Apple гэхэд би нөгөө Apple-ийг төлөөлж ажилладаг болохоор Apple гэхэд зөвхөн Монголд оюуны өвчин хамгаалах дээр өөрөө нийт хэр бүрэн төрөө зарсан гэж хэлдэг. Хөөх 600-аар барааны тэмдэг өгсөн шүү дээ. Зөвхөн барааны тэмдэг нэг хэрэг. Тийм ч одоо нөгөө iWatch-оос эхлээл бүгдээрээ салждаг хатсан айлм нийлээгөө Apple гэдэг нэр нь тий. Тэгэл нөгөө одоо бүх нөгөө аппликейшнууд байгаа шүү дээ. Нэмэлт тэр болгоны нэрүүд нь өөрөөсөө нэг нэг оюуны өвчин болоо сал барааны тэмдэг болоо салждаг байхгүй. Тэгэд ч явах хэвээр гэсэн үг. За, нэгдүгээр асуулт нь олонгод юу лээ? Одоо онлайнаар бизнес эрхэлж байгаа магдгүй тэр бүтээгдэхүүнээ чинь ингээд орон орноос авч шүү дээ тийм магдгүй тэнд орон орон дахиад ингээд хувилаад ч юм уу эсвэл бол дахиад яг адилхан бүтээгдэхүүн болгоод хийх ч юм уу тийм энэ одоо том том брэндүүдийг зовлон байдаг байх л да тэр болгон дээр зөвшөөрлийн ингээд та бүхэнсийг юугаар дамжуулж авах хэрэгтэй юу тийм ер нь бол тийм тэгэхээр онлайнаар хийсэн ч бай яаж хийсэн бай ер нь бол бүтээгдэхүүн зарч байгаа тохиолдолд заавал тэр газар та оюуны өмчөд хамгаалагдах хэрэгтэй байхгүй би зөвхөн энийг дахиад цаашгүй хэлэх хэрэгтэй юм шиг санагтаад хэлмээр санагдчихлаа. Дистрибьютор компаниуд гэдэг тийм. Одоо Монголд бол Альбиасны дистрибьютор компани. Яг нь Монголд нөгөө параллел импортын тухай хууль юм уу? Параллел импортын зохицуулалт байдаг байхгүй. Уул нь дистрибьютор эксклюзив болно гэдэг маань тухайн компаниас маш их хөрөнгө хүч хөдөлмөр шаарддаг шүү дээ. Тэнгүүд нөгөөдгийн нөгөө талаас нь өөр хүмүүс атаа юу гэдэг нь тийм. За зүгээр нөгөө Nike гэж жишээ авах тийм. Nike Альбиасны эксклюзив болох гэдэг нь ч хүмүүс маш их хөдөлмөрлөд авчлаа гэж бодоход оргил болвол тий ингээл одоо бол онлайнаар ч зарж гин тий ингээл хүмүүсийг каргонд ч хийгээ явуулж гин тэр харилцаа зохицуулсан харилцаа Монголд байдаг уул энэ бол хөгжцөө орнот нөгөө худалдааны хуультай болооч ээ гэдэг хүсэлтийг тавиад байгаа шалтгаан нь бас нэг өнцгөний наахгүй яа тэгвэл уул нь одоо жишээлбэл Орсын албаны ус ч юм уу тий дистрибьютор компани байлаа гэхэд хажуугаар нөр хүмүүс оруулж ирж болдоггүй зохицуулт байдаг а Монголд бол тэр зохицуулт нь байдаггүй а тэнгууд зүгээр хуурамч бараа бүтээгдэхүүнийг бол яг үнийхлэх дотоо бол Монголын төвшин оюуны өмч тэр тусмаа барааны тэмдэгээр л яваад байгаа нөгөө Савецкий шампан гэхэл одоо нөгөө хэрэгүүд ээ шүү дээ тий. А тэнгууд яадаг вэ гэхэлэр дистрибьютор компаниуд би одоо хэлээд байгаа. Хамгийн чухал юм нь тэр газраа Монгол оюуны өмчөө зайшгүй ав гэдэг шаардлага тавиач. Сайн нэг кейс гарсан байхгүй. Өвлийн утас хиттаас өвлийн утасны брэнд байгаа. Тэнгууд хиттаас тэр Монгол имэгтэй оруулаад ирчихэж байгаа. Тэгсэн чинь оюуны өмч нь өөр хүн дээр бүртгэлтэй. Хитэд өөр хүн дээр бүртгэлтэй байгаа Монголд. Тэнгуүтээ тэр хүн оюуны өмчийн газар гамдал гаргачихсан. Энэ миний барааны тэмдэг. Би ингээд энэгээр бүтээгдэхүүн ээ. Тэнгүүд миний оюуны өвчин зөрчилтэй бараа бүтээгдэхүүнийг энэ хүмүүс чинь цараад байна. Галер орж ирээд байна. Гингүүд нөгөөдг нь яг харахгүй зөрчил гэдэг үзэнгүүд нийт ерөнхий төрний бараа бүтээгдэхүүн устгалд оруулах яах вэ хүү гэдэг асуудал гараад ирж байгаа байхгүй. Гингүүд тэрнээс би яг юу хэлэх гээд байна вэ гэхээр дистрибьютор компани болж байгаа бол хамгийн түрүүнд тэр компани эсвэл өөрсдийн оюуны өвчин энэ чинь ав гэж шаардах хэрэгтэй. Эсвэл одоо дистрибьютор компанидэр зарим тохиолдолд бол оюуны өмчөнд төхөн Монгол улсад бүртгэлтэй компаниуд байдаг. Тэгэж зайшгүй хамгаалалт нь хийх хэрэгтэй.
Тэгэхгүй л болвол тэр цэсмэ хятад брэндууд бол айгүй хэцүү шүү дээ. Ер нь бол нөгөө хин гэдгээр мэддэгдэхгүй гурав дахь субъект орж ирээд нөгөөдгөө бүртгүүлчихдэг. Тэнгүүдтэй хойноос ийм төрлийн маргаанууд гарах гад байдаг аахгүй. Тийм байх. Тэгэхээр тий нөгөө одоо хүмүүс асуугаад хэдий. Тий тэгэхэд бол би зүгээр дистрибьютор компани хувьд бол зайшгүй тухай үйлдвэрлэгч компани оюуны өмчө бүртгүүлээ. Бүртгүүлээгүй тохиолдолд та нар ингээд зөвшөөрлийн бичиг өгч бол бид нар Монгол улстай анич бүртгүүлээд өөрсдийнхөө өмчлөл эзэмшил байлгаж болно гэдэг тэр агуулгаараа яваарэ гэж юу нь бол заагаад байгаа. Тэрийг зайшгүй мэд хэвээр интернетээр ч бай зүгээр ингээд одоо face to face гэдэг юм уу одоо юу гэдэг нь тийм гараас гарч тийм гараас гарч ийсэн ханаг. Тийм төрлийн хамгаалтыг бол зайшгүй яасна. Тийм бай. За за. За хоёул ингээд энэ үртэл одоо ярилаа. Тэгээд дуусгий гэж бодож байна. Тэгээд өшөө илүү наривчилж мэдхийг одоо зүйл ах юм бол та нэгдүгээрт оюуны өмчийн газар очиод зөвлөгөө авч болно. А хоёрдугаарт одоо та бүхэн шиг юм тий. Үйлчилгээ үзүүлдэг хүмүүстэй уулзаж болно. Тий. А би зүгээр ховтой зүгээр юуг зөвлөмөр байна вэ? Өвшөө юуг зөвлөмөр байна гэхээр ямар нэгэн бизнес эрхлэж байгаа бол тий. Бизнес гэдэг маань үйлдвэрлэлч байж болно. Эсвэл экспорт, импортын барааны бизнес ч байж болно. Оюуны өмчийн асуудлыг нэн тэргүүн тавьж эхэлж судлаараа тэнцэнэс тэггүй бол ана арын эрсдлүүд бол аимшигтай юм биш шүү гэдгийг бол хэлмээр байна. За тэгээд мэдээж одоо энэ урлаг уран сайханд бол тэр бол маш тодорхой тий. Оюуны өмч асуудал бол ойлгомжтой байдаг байгаа тий. За тэгээд энэ үртэл сонсонд баярлалаа. Тэг өнөөдөр бол оюуны өмчийн талаар та бүхэнд тодорхой мэдээлэл өгсөн байхаа гэж бодчих. За баярлалаа амжилт хүсье. За баярлалаа.